За хоёр асуулт байгаамаа. За нэгдүгээрт нь энэ Европын холбооноос Монгол улсад боцолтгүй тусламжаар болон хөнгөлөлттэй зээлээр хэрэгжих төслүүдийн одоо нэмэгдсэн өртгийн албан дотор гайлийн албан дотор бас чөлөөлөх тухай асуудлыг ярих гэж байгаа шиг байна. Тэгээ яг өнөөдрийн байдлаар Европын холбооны улсаас Монгол улсад ямар ямар төслүүд хэрэгжиж байна, ямар үр дүнтэй, ямар өгөөжтэй байна. А цаашдаа ямар ямар одоо төслүүдийг хийж хэрэгжүүлэхэд төлөвлөж байгаа бэ? Эдгээр одоо хэрн боцлоход тусламж, хэрн хөнгөлөлттэй зээл, одоо ямархуу одоо бас зээлүүд байгаа. Тэгэл нөө зээл хөнгөлөлттэй зээл тусламж нэрээр орж буцаал нэг мөнгө ихэнхэн шингэхгүй мэрэгчлийн зардал томилт бичиг цаасан зардал болоо гараа явчихдаг. Иймэрхүү зөвлөх үйлчлэгээд. Иймэрхүү зөвлөлүүд маань одоо хэрэгцээг одоо алдаанууд засагдчих байгаа бэ. Энд дээр нэг хариулт өгөөч. Хоёрдугаарт нь Монгол улс бас Европын холбоотой гэрээ байгуулад 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн татваргүй Европын холбооноос гарахаар юм одоо 10 жил болж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол улсад үйлдвэрлэсэн 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг Европын холбооны улсад одоо нийлүүлж борлуулахад ямар нэгэн татвар авахгүй гэсэн юм одоо хөнгөлөлтөд бид нар эдэлж байгаа. Энэ одоо өнгөрсөн хугацаанд энэ эдэлж байгаа хөнгөлөлтөд бид хэр сайн эдэлж чадчих байна вэ? Миний ойлгож байгаа бол хангалттайсаа эдэлж чадахгүй байгаа. Тэгэхээр одоо засгийн газар маань энэ одоо энэ хөнгөлөлтийн хэр зэрэг эдлэх үү? Энэ Монгол улстай бас бараа бүтээгдэхүүн үйлдвэрлээд ажлын байр бий болгоод нэмээ өртөг шингээгээд төвөр одоо төсвийнхөө орлогыг нэмэгдүүлээд тэгээд одоо Европын зах зээлээр гарч борлуулаад одоо ард гэд бизнес эрхч маань ашиг орлого олох энэ бололцоо боломжийг дэмжих тал дээр цаашд ямар бодлого явуулах гэж байна? Энэ том асуудал байгаад байна. Европын холбоор бид 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн татвар гарах бололцоотой, Япон улс руу бид 5700 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн татвар гарах бололцоотой байж байгаа. Энэ бололцоо боломжийг ингээд засгийн газар хооронд хилэлцэр хийцсэн бололцоо нь байгаад байгаа мөртлөө өнөөдөр яг бодит байдал дээр үр дүнгөө өгдөггүй. Одоо шинэ засгийн газар байгуулагдаад 4 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулах гэж байна. Тийм болохоор энэ боломжуудыг бизнес эрхлэгч ард түмэндээ бий болгож өгмөр. Ингийн бол Монголд үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүн бас дэлхийн зах зээлээр гарах бололцоо байна. Энэ Монголын бизнес эрхлэгч бас баялаг бүтээгээд бас орлоготой болмоор байна. Ажилтаа болмоор иргэднэ. Энэ хэмжээгээр төсвийн орлого нэмэгдэнэ. Энэ дээр бол онцгойлон анхаарсан бодлого цаашдаа хэрэгтэй байна. Тийм болохоор энэ дээр одоо манай засгийн газар цааш одоо ямар бодлого барих гэж байна? Одоо ямар хөө явцтай байж байна? Европын холбооны 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн татвар гарах энэ бололцоо боломж одоо хэр зэрэг ашиглаж байгаа цааш хэрхэн яаж ашиглах талаар бас тодорхой хариулт өгөөч. За жимдийн хөрөл бодор сайд. За улсын хурлын гишүүдээс бас уучлал хүсэж байна. 4 удаа сонгогдож ажиллахдаа анх удаага хэлцэх асуудал дээр хоцорч орж ирж байна. Уучлаарай гэдгийг одоо хэлье. За их хурлын даргаын хэлсэн бас анхааруулгыг одоо хүлээж авч байна. Алдаа гарчээ. За энэ удаа бол энэ ийм юм байна. Европын холбооноос тэг хэрэгжүүлж байгаа одоо ямар нэгэн төсөлч бай, зээлч бай. Энэ дээр бол орж ирж байгаа татврыг 2014 битгий одоо аваач. Яагад гэвэл энэ манай татвар төлөгчдийн мөнгө байгаамаа гэдэг хүсэлтийг тавиад энэнийх нь одоо бид нэр хүлээж авч байгаа юм. Энэ бол үндсэндээ энэ 14-с одоо хэрэгжих энэ 50.8 сая еврогийн буцалтгүй тусламжийг бид нэр төсвөөр авах гэж байгаа. Ингээд урд юм авчихсан буцалтгүй тусламжуудыг бол Европын холбооноос авчихсан буцалтгүй тусламжуудыг нэг үрчлэл уншиж өгье. 1993-с 2006 онд нийт 70 гаруй сая евро. За энэ бол голдуу төрийн захиргаа засаглал хөдөөгийн хөгжил гэх мэт салбаруудад бол буцалтгүй тусламж үе техник тус зан төслүүдийг авчирсан байна. 2007-оос 2011 онд нийт 14 сая евро. За энэ бол тогтвортой амжиргах төслийн 2 дугаар үе шатны төслийг Дэлхийн банктай хамтар санхүүжүүлэхэд буцалтгүй тусламж үзүүлсэн. За 2009 онд 2 сая еврог өвлийн одоо зуудын гамшигын үр нөлөөг бууруулахад мөн одоо олгож исэн. 2011-ээс 2015 онд нийт 15 сая евро, үүнээс 7 сая еврог мэрэгжлийн боловсролын тогтолцоог боловсронгуй болгох 8 сая евро Европын түгээмэл норм стандартыг Монгол улсад байршуулах эдийн засгийн тэгш өсөлтийг хангахад зориулсан. За 2015-аас 2020 онд бол 2020 оны байдлаар 52 сая орчим еврогийн буцалтгүй тусламжаар 27 техникийн тус зан төслийг бол хэрэгжүүлж байгаа.
боловсрол хөдөө аж ахуй, ажил эрхлэлтийг дэмжих, иргэний нийгмийг хөгжүүлэх гих мэт. Тэгээ Европын холбоо нь бол өөрөө нүүбийн системийн байгууллагын төрийн бус байгууллагууд шууд санхүүжилт өгөх маягаар тэр төслүүдийг бол хэрэгжүүлж явдаг. За ер нь 1992 оноос хойш Европын холбооноос зээлийн санхүүжилтээр бол нэг ч одоо юу олгоогүй байгаа гэдгийг би бол хэлье. Одоо бол нэг 50 сая юугаар төсөвдэр одоо дэмжлэг олгож авахар энэ хөдөлмөрийн эрхлэлтийг нэмэгдүүлэх байгаа. Энэ нь болохоор ажлын байранд хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг сайжруулах, залуучуудын хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих, ажлын байр нэмэгдүүлэх, мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагуудын төгсөж зориулсан ажлын байрыг нэмэгдүүлэх, мэргэжлийн боловсрол сургалтын төвийн багш, багш сургагч багш нарын албатай судалгаа хийх, салбарын судалгааны чадварыг сайжруулах гэд мөн одоо татврын орлогыг нэмэгдүүлэх чиглэгдсэн ийм арга хэмжээнүүдийг авна гэж байгаа. Ингээд энэ 2020-с 2023 оны хооронд 5.8 сая евроог 4 хувааж одоо олгохоор байгаа. Ингээд энэ хилцэр байгуулагдсан дараагаар хамгийн ихний санхүүжилт бол 16 сая евроог одоо энэ дөрөвдүгээр үйлрэлд авна гэдэг ийм байр суурьтай байгаа. 7100 байлаа. Европын холбооны татваргүй чинь гадаад яамных юм байна. Чинь GPS Plus 500 гэдэг нөгөө тэр чинь дууссан баха. Стандартын л асуудал гоо. За, ямчгт шүү тодруулж нэг минут. За, Европын холбоос сүүлийн ойрын үед дэмжсэндээ нэг 50 сая еврогийн боцлого тусламж